ажлын багийнхан өнөөдөр Говалтай аймгийн Цогц суманд байдаг ээж хайрхан уулын энэ байгалийн сайхан цогцлуурт газар ирж үзэж танилцлаа. Энэ ээж хайрхан гэдэг бол монголчууд эрт дээр үеэс шүтэж, бишэрж, залбирч хайрлаж ирсэн ийм сайхан хайрхан юм байна. Энэ ээж хайрхан ууланд бас 9 бөмбөгийн тогоо гэдэг ийм хадан дотор байрладаг ийм 9 сайхан нуур байт юм байна. Энэ нуурын усыг энэ нутгийнхан болов ээжийн сүү гэж нэрийдэж, энийг бас их шүтэж, бишэрч, залбирч байдаг ийм сайхан энергитэй газар юм байна. Онцгой содон тогтц үхий энэ ээж хайрханы төшөглсөн ажил жуулчлалын бодлого явуулбал нутгийн иргэд ажлын байртай болж бас хөрөнгө мөнгө одоо хөрөнгөлүүлэх ийм одоо боломжийн тарагч байна. Ингээд энэ ээж хайрхан гэдэг цайхан ууланд монголчууд минь ирж үзэж сонирхож энэ байгалийн содон цайхан тогтцтой танилцуул бас цайхан энерги авч монголоороо бахархах нутгийн усаараа бахархах ийм цайхан одоо дурсгал үлдэх юм аа гэсэн ийм одоо бодолтой байна. Тэгээд ээж хайрхан энэ цайхан уулын энерги уулын сүрхүж бас монголчуудын маань үеийн үед ивэх болтугай гэсэн ийм сайхан өрөөлийн үгээр энэ яриагаа өндөрлөе да.